хүмүүдийн холбоо засгийн газраас хөдөлмөр нийгмийн зөвшөлтслийн 3 талт хилцээрийг биелүүлэхийг шаардаж Чингисийн талбайд тайван жагсаал хийлээ. Хөдөлмөр нийгмийн зөвшөлтийн 2015-аас 2016 оны 3 талт улсын хилцээр энэ оны 1-р сарын 15-нд батлагдсан. Үүнээс хойш энэ хилцээр тусгасан заалтууд өнөөдрийг хүртэл хэрэгжихгүй байна гэдгийг Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооныхан хэлж байна. Тухайлбал өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн өмнөх жилээс 13% дээш хувиар, ихтэй сургуулиудын оюутны сургалтын төлбөр дунджаар 25% өссөн бол орон сууцны 1 сарын төлбөр 2013 оноос 50% дээш хувиар өссөн нь 3 талт хилцээр хэрэгжихгүй байгаагийн илрэл гэж байлаа. Хэрвээ засгийн газраас 3 талт хилцээрийн биелэлтэнд анхаарахгүй бол ажил хаяж зарлана гэдгийг жагсаалт оролцогчид хэлж байна. Нэгдүгээр хилцээрээр хүлээсэн үүргээ биелүүлээчээ. Хариуцлага засгийн газар болж ажиллаачээ гэдэг нэгдүгээр шаардлага. Хоёрдугаар шаардлага бол хилцээрээр хүлээсэн шалин улс төлөв итгэмжийг нэмэгдүүлэх, түүний худалдан авах чадварыг сэргээх үүргээ бас биелүүлээч. Гуравдугаар ажлын байрыг доктортой байлгах, ажлуудыг бууруулах энэ чиглэлээр хүлээсэн үүргээ засгийн газар бас биелүүлэх ёстой. Монгол улсын эрүүл мэндийн салбар 40 гаруй мянган хүн ажилддаг. Тэдний ачаалал их, нэгэмжит ногдох өвчтний доо 2-3 дахин нэмэгдсэн. Эмнэлгийн төсөв тансан зэрэг олон асуудал энэ салбарынхан тулгараад байгаа юм а. Тэгэхээр өнгөрсөн онд энэ оны ихээр байгуулсан 3 дахь хилцээр дээр одоо төрийн хүчлэгээний албан ёсны цалин 5 сарын нэгээс үшинтэй нэмэгдүүлэх хилцээр дээр хүрсэн. Энэ заалтыг хэрэгжүүлэхгүй байгаа учраас өнөөдөр чигсэж байгаа. Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны жагсаалт нийслэлийн дүүргүүд аж ахуй нэгж байгууллага орон нутгийн төлөөлөл оролцож дуу хоолойгоо хүргэж байна. Юу дуу хоолойгоо сарин дээр нэмэгдэхгүй байх. Үнийн өсөлт бол маш их дээдлгийн хэмжээнд үнийн өсөлтийн өссөн байгаа шүү дээ. Тэгээд ийм учраас бол одоо ярилцлаа. Үйлдвэрчдэн ахмад насны бүхэл Монголын ардууд болоод ерөөсөө одоо бүр эдгээрээ мөчгөлөө шүү дээ. Ажлын байрыг доктортой байгаад шалгуулсан юм. Одоо жагсаалт Манай хулгай Баянзүү дүүргийн хуурын бизнес эрхчлэгийг хэшиг амгуулсан үйлдвэрчний холбоо нөх. Бидний төлөө хамгийн том тулгуурлаад байгаа хүнд асуудал бол ажлын байр. Энэ сарын 3-нд Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооноос айл өрх иргэд аж ахуй нэгж байгууллагуудын орлогын хөмслийг бууруулах, худалдаа авах чадварыг дээшлүүлэх, түнчлэн шатхуун дизелийн үнийг бууруулах шаардлагыг засгийн газар төргүүлсэн ч өнөөдрийг хүртэл хариу ирээгүй байгаа юм а.